үеэс улбаатай Өөрсдийн өвөрмөц онцлог, соёлт хөгшин Европ, хөгжингүү Америк, Азийн бар, аборигенчүүдийн нутаг Австрали, Африкийн ширинг, төв дэлхийн 5 өрөнгө ертөнцийн түмэн гайхамшигыг Монгол хүмүүдээрээ харж сэтгэлээрээ мэдэрч чихээрээ сонсох боломж гагцхүү Монгол аялалд бий. Их эзэн Чингис хаан эрэлхэг цэргүүдийн хамт дэлхийг байлдан дагуулсан шиг бид аялал жуулчлалаар дэлхийг байлдан дагуулах Монгол аялал. Монголчуудын аялал. Монгол улсын аялал жуулчлалын салбарт тэргүүлэгч Монгол аялал компаниас бэлтгэн хүргэдэг аяллаа хөтж бүрэн хөтөлбөр танд хүрэхэд бэлэн болсон байна. Эрхэм танд аяллаа мөн чанарыг таниулахад Монгол аялал компанийн хөтж миний бие туслахтаа таатай байх болно. Бид аялал жуулчлалын анхлагч 2006 онд Итгэл тамб байгаль нуурын аялал, 2007 онд Дубайн аялал, 2008 онд Вьетнамын аялал, 2009 онд Сингапур, Тайланд, Малайзийн аялал, 2010 онд Бээжин, Чиндаогийн аялал, 2011 онд Европын холбоогоор аялах аялал, 2012 онд Америк нэгдсэн улсын аялал, 2014 онд Оросын холбооны улс Эрхүү хотын аялал, 2014 онд Манжуур, Хайларын аялал, 2015 онд Индонезийн аялал, 2016 онд Тэнгэрийн хаалга Бэйдэхогийн аялал. Монгол аялал. Аялалтай аялал тавтай үйлчилгээ. Харилцагчаа хүндэтгэн дээдлэх нь бидний эрхэм зорилго. Таныг зогсож бүх газраас тань нар хүртэл аялал. Унган төрхөөрөө хараа булаах уус хөндөй, цэлмэг хөх тэнгэр, хязгааргүй үргэлжлэх тал нутаг, мянгалзан жирвэлзэх усан урсгал, сэтгэл гжигдэн саруул ухаан сайхан бодролыг төрүүлнэ. Монгол улсын аялал жуулчлалын салбарт тэргүүлэгч Монгол аялал компаниас бэлтгэн хүргэж байгаа аяллаа хөтж бүрэн хөтөлбөр танд аяллаа цогц мэдээллийг хүргэхэд бэлэн болсон байна. Танд танилцуулах эхний аялал бол Бүрээдийн алдарт Итгэлт хамбад мөргөж байгаль нуураар аялах аялал юм. Ийхүү Итгэлт хам байгаль нуураар хамтдаа аялцгаая. Бүрээдийн алдарт Итгэлт хамбын зүг хөдлөх эгэл мөргөлчдийн тоо өдөр ирэх бүр нэмэгдсээр Итгэлт хамбын энергийг хүртсэн хэн бүхний хүсэл биелж мөрөөдөл биелэлээ олдог гэсэн аман яриа олонний чихийг дэлссээр удлаа. Үнэхээр тэрхүү Итгэлт хамб гих амьд бурхан олон хүний зам мөрийг тэгшэтгэн оршин байна. Та харин нүдээр үзэж энергийг хүртэж амжаагүй байгаа бол замдаа гарахад бэлдээрэй. Тийш инх өмөрлөх гэж байгаа бол Монгол улсын аялал жуулчлалын салбарт тэргүүлэгч Монгол аялал компанид хандаарай. Чухам яагаад Монгол аялал компани гэж? Монгол аялал компани нь 2006 оноос хойш Итгэлт хамбад мөргөх аяллыг зохион байгуулсаар ирсэн юм. Энэ хугацаанд Итгэлт хамбад сүсэглэн мөргсөн олон аялагчид их энергийг өөрийн биеэр мэдэрч ажил амьдралд нь томоохон өөрчлөлтүүд гарсан байдгийг онцлоё. Ийхүү мөргөл үйлдэх нь ямар утга учиртайг тайлбарлая. Судрын ёсны номонд мөргөл үйлдэхүйн 8 ач тусыг дурджээ. Үүнд хойд төрлүүддээ эргэтэн бүрэн төгс сайхан биеийг олох болно. Цаг ямагт тусдын үзүүлэх нөхтөөр төгс хүрээлэгдэж сансан бүхэн тань сэтгэлчлэн бүтэх болно. Хойд төрөлдөө цэвэр ариун ёс суртахуунд бүхий болно. Сүсэг бишрэлтэй амьдрах болно. Бусдын төлөө ихийг хийх, хамаг амьтныг хөтлөх үүрэг хариуцлагыг хүлээх, зориг зүрхтэй болно. Тэнгэрийн болон хүний төрлийг олно. Дээд мөрд орох буюу шашинтай уулзах болно. Бурхны хутгийг олон гэгэрнэ. Ийм учраас та зөв мөрөглийг үйлдэн энэ ертөнцийн хамаг амьтны тусын тулд Итгэлт хамбадаа мөргөн залбираарай. Итгэлт хамбын мөнх биеийг олсон түүхийг хүн бүр мэддэг болжээ. Тиймээс энэ дугаартаа Бүрээд зооны ахуй заншлын тухай цухас өгүүлье. Бүрээдийн алдарт Итгэлт хамбын мөнх бие нь Оросын улбооны улсын бүгд найрамдах Бүрээд улсын нутаг дэвсгэрт байсаар байна. Тиймээс чухам Бүрээд хүмүүс хэрхэн аж төрдөг, тэдний онцгой зан заншлын талаар зөвхөн зүйтэй. Орост дунджаар 445 мянган Бүрээд зон байдаг. Улаан үдийн Бүрээдууд Оросоор төлхөө ярих боловч аялга бүхий Бүрээд хэлээрээ зарим нь ярина.
Уламжлалт шашин шүтлэг нь бөө мөргөл. Гэвч буддын шашин түлхүү хөгцсөн итгэлт гамбын нөлөө ихээхэн байдаг болов уу гэмээр. Бүрээд яст нь өвөрмөц соёлтой зон олон юм. Найр наадамд харилцаа дуулалцах, цэц булаалдах, бүжиг домог туйл хэлэх тэргүүтнэрээ ихэд нэртэй. Улаан үдийн уур амьсгал чиглэг дулаахан, энтхийн хүмүүсийн арьсан цайруу хийгээд эрүүл чиглэг байдаг нь уур амьсгалтай шууд холбоотой. Үнэхээр ч байгаль далайн хөвөөнд байгаа ус шүү дээ. Ийхүү итгэлт хамбад мөргөж заяа буйнаа даатгахаас гадна байгаль нуурыг тольдох боломжтой. Итгэлт хамбад мөргөхөөс гадна эрхэм аялагч та улаан уд хотоор аялаарай. Цаашлаад байгаль нуураар аялах боломжтой. Байгаль нуур 32,000 хавтгай 400 км талбайг эзлэн оршдог. Дэлхийн цэвэр усны 20%, Оросын улбооны улсын гадаргын цэвэр усны 90% дангаараа бүрдүүлдэг. Байгаль нуурыг 25 саяас 35 сая жилийн настай хэмээн үздэг байна. Байгаль далайн 22 аралтай бөгөөд хамгийн том арал нь 72 км урт байдаг ажээ. Дэлхийд цэнгэг усны нөөцөөрөө гайхагдах гоо үзэмж байгаль далай ээж ирэхгүй таны сэтгэлийг хөвсөлзүүлнэ. Эрхэм та далайн эрэг дээр үдшийн наран гайхамшигтайгаар жаргахыг эндээс харан алжаалаа тайлж их стрессээ хаях болно. Дэлхийн хамгийн гүн, хамгийн цэнгэг ус байгаль далайгаар аялах боломжийг та бүү алдаарай. Зөвхөн олон жилийн туршлагатай Монгол аялалт хамт. Ийхүү та Монгол Улсын аялал жуулчлалын салбарт тэргүүлэгч Монгол аялал компанийн итгэлт хамбад мөргөх хөргөлийн аялалд хамрагдан амьдралаа гэрэл гэгээгээр сүлж эрдэнэ мэт гялтганан ярилцах байгаль далайгаар аялаарай. Тийш хөдлөх гүүр нь Монгол аялал компани. Байгаль далайг толдон аялж амархад бид танд туслана. Монгол аялал компани аялагч танд дээд зэргээр үйлчлэн мартагдашгүй аяллаа дурсамжийг үлдээнэ. Таны зогсож буй газраас тань нар хүртэл аялуулна. Хөтч нь Монгол аялал. Монгол аялал компани аяллууд нь зэрэглэлтэй байдаг. Энэ тэргуунд хямд аялал, 2-дугаарт энгийн аялал, 3-дугаарт VIP аялал гэсэн зэрэглэлтэй. Тиймээс та энэхүү 3 зэрэглэлээс сонгон Монгол аялал компаниар үйлчлүүлэн аялаж амрах боломжтой юм. Ингээд одоо та бүхэндээ манай гаригийн хамгийн гайхалтай 10 газрыг харуулах гэж байна. Магадгүй та энэ газруудыг хараад туйлын гайхаж энэ газар байдаг эсэхт эргэлзэж байж болох юм. Ингээд дэлгэцэндээ анхаарлаа хандуулцгаая. Манай гаригийн хамгийн гайхалтай газрууд. Мечарахид. Энэ гайхамшигт газар Грекийн хойд хэсэгт байх Пиндус ууланд байдаг. ЮНЕСКОгийн дэлхийн үнэт өвд бүртгэгдсэн өндөр эгц хадан цохооны орой дээр байх ба далайн түвшнээс дээш 600 м. 60 сая жилийн настай ажээ. Хулсан ой. Үлгэрийн мэд Саганогийн хулсан ой Японы Киотогийн Арашияма гэдэг ууланд байдаг байна. Хулс бол дэлхийн хамгийн хурдан ургадаг ургамал. 24 цагийн дотор 90 см ургах чадвартай юм. Памуккале буюу хөвөн цайз. Турк улсын баруун өмнөд хэсгийн Денизл мужийн нутагт Памуккал нэрт үлгэрийн гэмээр сайхан цогцлбор газар бий. 1988 оноос ЮНЕСКОгийн хамгаалалтанд орсон бөгөөд хөвөн цайз нь карбонот эрдэсээс бүрдсэн халуун аршаа юм. Сонирхуулахад халуун аршааны хэм нэмэх 35 градусаас нэмэх 100 градус хүрдэг байна. Талст агуй. Мексикийн Чуава цөлд байдаг талст агуй. Агуйн талст багнуудын өндөр 11 м хүрдэг байна. Энэ агууд хамгаалалтын хувцасгүй бол 10-аас дээш минут байж болдоггүй гин. Учир нь агуйн чигшил 90-99%, халууны нэмэх 58 хүрдэг ажээ. Алтан зул цэцгийн талбай. Алтан зул цэцэг нь хайр дурлалыг бэлэгддэг үзэсгэлэнтэй цэцэг юм. Цэцэглэх хугацаа нь хэдэн 7 хоног. Нидерландын алтан зул цэцгийн талбай нь үнэхээр хүний нүд баясгаж сэтгэл сэргээнэ.
Trolltunga буюу хил цохио. Норвегийн Skegdal ууланд мянган жуулчдын очих дуртай алдартай нэгэн газар байдаг. Энэ бол үсрэх тавцан шиг бусдаас илүү гарсан хил цохио юм. Дэрэгдэх нуураас 700-аад метр өндөр байх цохио. Таван өнгийн гол. Колумбийн зүүн хэсгийн Мита мужид байрладаг. Нутгийнхан түүнийг шингэн солон хэмээн нэрийддэг. Энэхүү голны өнгөний нууц нь маш амархан. Усан дах өнгийн замганд байдаг ажээ. Лаб буюу ягаан нуур. Дакар хотоос баруун хойш 30 км-т байрладаг. Дэлхийн хамгийн сонирхолтой үзэсгэлэнтэй газрын нэг. Нутгийнхан нуурыг ягаан хэмээн нэрийдэнэ. Энэ нууранд 3000 гаруй хүмүүс бараг нүцгэн гараараа давс олборлдог байна. Манай дэлхий дээр гайхамшигтай содон сонирхолтой зүйлс үнэхээр арвин юм. Аялын хөтөч бүрэн хөтөлбөр та бүхэндээ баялаг төөгт байгаль дэлхий улс үндэстнүүдийн мэдээллийг цаг алдалгүй хүргэж явах болно. Монгол улсын аялал жуулчлалын салбарт тэргүүлэгч Монгол Аялал компанийн аяллаа бас нэгэн чиглэл бол үзэсгэлэнт Манжуур хот юм. Ингээд Манжуур хотын талаарх мэдээллийг одоо хүргэх гэж байна. Эрхэм та Манжуур хотыг бүхлээр нь таньдоорой. Бүгд найрамд Хятад ард улсын Өвөр Монголын урд засаг орны Хөлбөмбөр аймагт орших Манжуур хот нь сүүлийн жилүүдэд дэлхийн жуулчдын болоод худалдаа арилжааны голлох төв болон өргөжөж байна. Та ч бас үзэсгэлэнт Манжуураар аялаж амранга ашигтай 8 арилжаа хийхийг хүсэж байна уу? Тэгвэл та яг одоо Монгол улсын аялал жуулчлалын салбарт манлайлагч Монгол Аялал компанид хандан Манжуур хоттой танилцах аялалд хамрагдаарай. Манжуур хотын аяллаа хөтөлбөрт багтсан үзүр үйлчилгээ түүхэн дурсгалт газруудын тухай мэдээллийг та бүхэндээ урдны дугааруудаараа тасралтгүй хүргэсээр ирсэн билээ. Харин энэ удаад таны сонорт Манжуур хотыг арай өөр өнцгөөс харуулах болно. Энэ тэргуунд хүмүүс яагаад Манжуурыг зорж байна вэ? Манжуур хот бусдаас юугаараа онцгойрч байна гэдгийг сонжий. Жилд дунджаар 5 сая жуулчин хүлээн авдаг том хот гэгдэх Манжуур. Хятадын хот хэрнээ Орос маягийн хийцтэй нэгэн жигд барьсан барилга, гоёмсог сүм, орчин цагийн өнгө төрхтэй орон сууцны хороол. Гэгээ тасрах үед хотыг тэр чигт нь гэрэлтүүлэх гэрлэн чимэглэлийг хараад хэнд ч гэсэн өөрийн ирэхгүй дахин ирэх хүсэл төрмөөр тийм нэгэн хот сүндэрлжээ. Жинхэнэ биелэшгүй үлгэрийн гайхамшиг энд биелээ олсон мэд. Аяллаа үрдэх хамгийн бага гарах боловч үзэж харах зүйл ихтэй. Арслан зааны цэцэрлэгт хүрээлэн Түүхийн музей, Далай нуур, дэлхийн хамгийн том тооцогдох Матряшка хүүхэлдэйн хотгон гэд үзэх таних зүйлс нь их хийгээд хамгийн чанартай бараа энд байдаг. Тэгвэл Манжуур хот хэрхэн хөгжиж цэцгэлсэнийг одоо сүхэн харъя. Манжуур бол Оросуудад зориулсан Хятадын худалдааны чөлөөт бүс юм. Ирээний бараатай харьцуулахад Манжуурын бараа илт давуу чанартай бөгөөд загварлаг бас өндөр үнэтэй байдаг. Яагаад гэвэл Оросууд чанартай барааг эрхэмлдэг учраас өндөр үнээр худалдаж авахдаа дуртай байдаг ажээ. Ийхүү Оросууд олон жилийн турш Манжуурын барааг худалдан авсаар байна. Манжуурын хятадууд ингэж Оросын хөрөнгөөр хөлжиж жижигхэн аймгаа хот шиг хөгжүүлсэн гэхэд нэг их хэлсдэхгүй. Манжуурын хүн ам хэрхэн аж төрдөг вэ? Та бид Манжуур хот руу аялаж зугаална гэдэг болохоос бус Манжуурт хүмүүсийн амьдрал ямар байдаг талаар сайн мэддэггүй. Тэгвэл Манжуурт дийлэн хүмүүс нь худалдаа наймаа хийж бизнесээ том хүрээнд өргөжүүлэн орлого сайтай амьдардаг. Гэхдээ басгүй зарим нь газар тариалан эрхэлж тариа ногоогоо хурааж түүнээсээ ашиг хүртэх хэлбэрээр амь зуудаг ажээ. Мөн мас хэсэг нь худалдаа үйлчилгээний байгууллагуудад ажил хийж амьдрна. Манжуур нь 10 дид дүүрэг нэг сууринтай. Манжуур нь Арслан зааны өлгийн нутаг гэдгээрээ алдартай. Манжуураас 32 км-ийн цаана байх Далай нуурын орчмоос туглаа дагуулсан Арслан зааны яс олдож байжээ. Иймээс хятадууд энэ бүс нутгийг хөгжүүлэх бас нэг гол түлхүүрийг их хүү хоёрын яс олдсон тэр хэсэг газар хэмээн онилжээ.
Мөн далай нуур нь Хятадын цэнгэг устай нууруудын 5-д ордог. Энэ нуур нь Манжуур хотоос 36 км-ийн зайд оршино. Далай нуур нь 30 гаруй төрлийн загас бас сам хоргойтой. Ийм ч болохоор байгалийн тэнцвэрт байдлыг хадгалахын тулд орон нутгийн захиргаа загасны үржлийн үед энэ нуураас загас агнуур хийхийг хориглосон байдаг. Түүх соёлын өлгийн нутаг. Үлгэр жишээ аялал жуулчлал худалдаа 8-ны хотыг харан танилцаж, хөдөлмөрч ард түмний бүтээн байгуулалт, нарийн ухаанаас суралцахын сацуу, өөрт ашигтай 8-ыг хийж хамгийн чанартай барааг хамгийн доод үнээр нь худалдан авч өөртөө том хөрөнгө оруулалт хийх боломжтой. Энэ гайхамшигт боломжийг олон жилийн туршлагатай Монгол улсын аялал жуулчлалын салбарт тэргүүлэгч Монгол Аялал компани танд олгож байна. Таны зогсож буй газраас нар хүртэл аялуулна. Хөт чинь Монгол аялал. Өнгөлөг үзэсгэлэнт хот Манжуураар та хамтдаа аялахад бэлэн үү? Тэгвэл та цаг алдалгүй Монгол Аялал компанид хандан Манжуурын аялалд бүртгүүлээрэй. Магадгүй та бусад аяллуудыг сонирхож байгаа бол нааш анхаарлаа хандуулна уу? Энэ сард замдаа хөдлөх аяллаа чиглэл болон хугацааг танд сонирдуулъя. Хүндэт аялагчдаа анхаараарай. Монгол улсын аялал жуулчлалын салбарт тэргүүлэгч Монгол Аялал компанийн Итгэлт хамб улаан үдийн чиглэлийн аялал 6 дугаар сарын 15, 6 сарын 22, 6 сарын 29-нд бүртгэлээ авч эхэллээ. Итгэлт хамб байгаль нуурын аялал 6 сарын 8, 6 сарын 15, 6 сарын 22, 6 дугаар сарын 29-нд аялалдаа гарах болно. Түүнчлэн Манжуур хотын аялал 6 сарын 8, мөн 6 дугаар сарын 15, 6 сарын 22, 6 сарын 29-нд. Манжуур болон Хайларын аялал 6 дугаар сарын 15, 6 сарын 29-нд замдаа гарахаар тус бүртгэлээ авч эхэллээ. Бээжин Утайн аялал 6 дугаар сарын 15, 6 дугаар сарын 29-нд. Тэнгэрийн хаалга Жан Жижан 6 дугаар сарын 15-нд, 6 сарын 22, 6 сарын 29-нд. Шанхай хотын аялал 6 сарын 15, 6 сарын 22, мөн 29-нд замдаа гарахаар зэгссэн байна. Бээжин Байдэхүйгийн аялал 6 сарын 8-нд, 6 сарын 15-нд, 6 дугаар сарын 22, 6 сарын 29-нд тус аялалд гарахаар бэлтгээд байна. Цонжин болдгоос зүүн тийш 1 км-т байрладаг. Нэг ээлжиндээ 80-аас 120 хүн хүлээн авах хүчин чадалтай. Манай хамт олон гэр бүл, байгууллага, анги хамт олонд ая тухтай тансаг орчноор үйлчлэх болно. Нарны орон жуулчны бааз. Аялал нь маш олон давуу талтай байдаг. Шин соргог бүхнийг таниулж, бодрол ухаарлыг өгч, өөрийгөө танин мэдэх, бусдыг хайрлныг үүсгэхэд хамгийн том нөлөөг үзүүлдэг юм. Гэхдээ аяллаар явхад энэ тэргүүний асуудал бол за юунд ч санаа зовхгүй асуудал бэрхшээл багтай тухтай аялах шүү дээ. Тиймээс за Монгол Аялал компани зүгээс бэлтгэн хүргэдэг аяллаа хөтч бүрэн хөтөлбөр та бүхэндээ за хуваараа аялах болоод аяллаа компаниар аялах хоёрын ялгааг хүргэх гэж байна. Энэ тэргуунд хуваараа аялах нь төлөвлөгдөөгүй маш их зардлыг бий болгодог. Харин аяллаа компанид та хандсанаар тогтсон үнэндээ төлөвлөгөөт аяллыг хийх боломжтой. Мөн хуваараа аялахад гинтийн эрсдлүүд маш ихээр үүсдэг. Жишээ нь буруу хооллох, цаг агаарын онцгүй байдлаас биетэй нөвдвөл яах вэ? Харин аяллаа компани бол танд ямар ч эрсдэл учруулахгүй байх талаас нь бүхий л нөөц бололцоог хангаж ажилладаг. Хуваараа аялж байгаа бол та хоол, унаа, тийз, өрөө захиалга гэд бүгдэнд санаа зовниж, за сүүлдээ уучраа олгоо болдог, цаг алддаг. Харин аяллаа компанид харьяалалтай аялж байгаа бол та юунд ч санаа зовхгүй, жинхэнэ тухтай аяллыг бүрэн дүүрэн мэдэрнэ. Энэ мэдчлэн аяллаа компаниар аялах нь маш олон давуу талтай, хамгийн чухал нь баталгаатай, найдвартай тухтай аялал юм. Тэр дундаа шилдэг хэмээх тодотголтой Монгол Аялал компанид хандан та бүхэн найрцаг дотны үйлчилгээг мэдрэх боломжтой. Хамтдаа аялах дараагийн аялал маань ямар аялал байгаа бол шимтэн сонирхъя. Бурхны орон гэгдэх Утай. Мансшир Бурхны орон Утайгаар мөргөл хийж түүхт Хятадын нийслэл Бээжингээр аялах боломжийг Монгол улсын аялал жуулчлалын салбарт тэргүүлэгч Монгол Аялал компани олгож байна. Утай гэх газрын талаар урьдчилж өгүүлье. Бурхны орон Утайг зорих эгэл мөргөлчд хийгээд сүсгтэн олны цуваа тасардаггүй. Өдгөө оюун ухааныг эрхшээгч Мансшир Бурхны орон гэдгээрээ алдартай. Энд нийтдээ буддын 53 сүм хийд
байдаг байна. Ахмадууд Утайг 5 буйны газарч гэж нэрлэдэг. Утайн 5 орн нь Шанси мужид орших бөгөөд Хятадаар Утай шан гин. Энэ нь тавцсан тэгш ороотой 5 уул гэсэн утгатай. Утайн тухай гайхамшигт домог. Домог төгүүлснээр эрт цагт Утай зовлонгийн орн байжээ. Нүдний нулимс газар уналгүй хүлддэг, өвс ургамал үгүй, хахир нутагт гэгээрсэн хутагт мансшир амьдрал хайрсан гэлцэн. Утайд та юу үзэж хаагур аялах вэ? Утайд шашны 8-аас аваад сүсэг бишрэл, энергийн холбогдолтой зүйлс арвин 1080 шаттай хар лавет хэмээх ориглыг үзнэ. Мөн 1680 шаттай дарихийн агуй эхийн умайд очино. Эхийн умайд орж дарихийн ивэлд багтан шин төрлийг олон урд насны нүгэл хилэнц бартад зовлонгоосоо ангижирдаг хэмээдэг. Эхийн умайд хүрэхийн тулд шатаар гарах болон машинтайгаа уулын замаар яван хүрч болно. Шатаар дээш өгснөөр амьдралд учирч болох бүхий л зовлон бэрхшээлийг даван туулах, сэтгэлийн их эрч хүчийг олж урд насны нүглээ намжилдаг байна. Бурхны орон Утайд та мөргөл үйлдэхдээ хамаг амьтны тусын тулд зөв мөргөлийг үйлдэн нүглээ намжлан эрх амьдралын цагаан замыг татах буйзаа. Мөн эрхэм аялагчид маань Бодисаттвагийн сүмд очино. Энэ нь Утайн хамгийн том сүм. Бодисаттвагийн сүм нь 108 шаттай. Энэ ертөнцийн 108 төрлийн гай зовлон гэтлэгдэх хэмээх гүн ухааныг агуулжээ. Та энэ бүгдийг үзэн зөв мөргөл үйлдэн нүглээ намжлан ариусан буян хураагаарай. Оюун ухааны гэрхшээгч гэгээрсэн хутагт Мансширын орны тухай өгүүлэхэд ийм байна. Харин одоо агуу түүхт бүгд найрамдах Хятад ард улсын нийслэл Бээжингээр аялахад та бэлэн үү? Нийслэл хот Бээжинд тавтай морилно. Хятадын нийслэл үнэндээ түн түжигнэж бум бужигнсан газар. Өндөр барилгууд сүндэрлсэн авраг бүтээн байгуулалт. Энд Монгол аяллаа аялагчид маань ертөнцийн 7 гайхамшигын нэг Хятадын цагаан хэрмийг үзэж танилцсан. Зүүнээсээ баруун тийш 6000 км үргэлжлэх энэхүү авраг хэрэм 2000 жилийн настай. Харин Таньмины талбай дэлхийн хотуудын доторх хамгийн том өргөнчлөө. Мөн дэлхийн 600 төрлийн 7000 гаруй амьтад цугласан амьтны хүрээлэн, хулсны баавгай, ирвэс, бар, усны үхэр, заан эмч, тах гэд зүсэн зүйлийн сонирхолтой хөгжилтэй амьтад энд бий. Бээжингийн бас хүү нэг онцлог зүйл бол дэлхийн парк. Энд дэлхийн 50 гаруй улс орны түүх соёл, байгалийн 109 гайхамшигыг жижигрүүлсэн хэмжээгээр урлаж байршуулсан байдаг. 500 мянган хавтгай 400 м талбайтай. Эндээс та Энэтхэгийн Таж Махал, Египтийн Сфинкс, пирамид, цагаан ордон, Конгрессийн том давхар байшин зэргийг үзэж болно. Эцэст нь сонирхуулахад Олимпийн бэлэгдэл, шувууны үр цэнгэлдэх хүрээлэн, энэ зууны шилдэг байгууламж, архитектурын гайхамшигыг та мэдрэхийг хүсвэл шувууны үр цэнгэлдэх хүрээлэн нэг толдоорой. Бээжинд ирсэн жуулчдын очих дуртай газрын нэг болох Silk Street буюу Гонконг зах. Манай аялагчид ч бас энэхүү захаар орж шопинг хийх боломжийг Монгол аялал компани олгож байна. Ийхүү эрхэм та Бурхны орон Утайд очин мөргөл үйлдэн бүгд найрамдах Хятад ард улсын нийслэл Бээжин хотоор аялан мартагдамгүй өдрүүдийг өнгөрөөхийг хүсвэл Монгол улсын аялал жуулчлалын салбарт тэргүүлэгч Монгол аялалд хандаарай. Бид таныг 5 тухтай аялуулж, найрсаг чанартай үйлчлэгийг санал болгож байна. Таны зогсож буй газраас нар хүртэл аялуулна. Хөтчин Монгол аялал. Аяллыг хөтөж бүрэн нэвтрүүлгийн мэдээлэл бүр таныг увид даахгүй нүдийг тань гэрэлтүүлж, сонсголыг тань мэлгаж байгаа гэдэгт итгэлтэй байна. Эрхэм та үзэсгэлэнт газруудыг харах төдийд баясан байгаа бол тэрхүү газруудаар өөрийн биеэр аялсан аялагчид ямар сэтгэгдэлтэй байгааг одоо сонжээ. Монгол улсын аялал жуулчлалын салбарт тэргүүлэгч Монгол аялал компани аялагчид үйлчлүүлэгчид ийхүү ярьж байна. Тэдний яриа бидний үйлчлэгийг улам бүр тодтгоно. Та бүр найдаж олно. За тэгээд жилээс жилд болохоор Монгол аяллыг үзүүлж байгаа үйл ажиллагаа нь одоо үнэхээр чанарж байгаа тий өөрчлөлтийн сэтгэл төрж байгаагаараа бидэнд аягүй таалагддаг учраас жилд дахин Монгол аяллыг сонгоод байгаа шалтгаан тэрээ. Монгол аяллаар одоо олон жил явлаа. Найз нөхдөдөө явж гин, дүүнэртэйгээ явж гин. Тэгээд Монгол аяллынхан үнэхээр хүндэс өндөр сэтгэлтэй хурдан шуурхай гоё үйлчилж байгаад нь талархж байна. Монголын ард түмэн манай уяачид энэ сайхан аяллаар үйлчлүүлээрэй гэж Хөвсгөл аймгийн алдарт уяач сайн буянгийн баатан лэгшигт орж уриалж байна. Монгол аялал компани хамт олонны хүчинд энэ гоё аяллыг үзэж сонирхож байгаадаа бидрэх баяртай байна. Та нар бүгдээрээ сонгоод ирээд үзээрэй. Явж үзээгүй хүмүүстэй гэж хамтдаж хэлэхэд Монгол аяллаар аяллаарай гэж хэлмээр байна. Аялал бол ирч хүч Монгол аялал. Зөв мөрөглийг зөвхөн Монгол аяллаас
Монгол аялал компани нь дотоодын аялал болоод гадаадын аяллуудыг олон жилийн хугацаанд зохион байгуулсаар байна. Олон жилийн дадлаг туршлагатай Монгол аялал компанийн онцгой аяллаа талаарх мэдээллийг одоо хүлээн авъя. Зуны дэлгэр цаг иржээ. Хэн бүхний сэтгэл гэгэлзэн үүргэвчээ өрн аяллаар гарахаар зэгсэн гэдэгт итгэлтэй байна. Гэхдээ та түр азнаад ямар аяллаа компанид хандхаа сайн бодоорой. Эцэст нь Монгол улсын аялал жуулчлалын салбарт тэргүүлэгч Монгол аялал компанид хандах нь хамгийн зөв сонголт юм. Та гэр бүлээрээ, найз нөхдөөрөө, хайртай хүмүүстэйгээ хамт биднийг зориод ирээрэй. Бүгд найрамдах хятад ард улсын Бэйдахи хэмээх үзэсгэлэнт газраар аялаарай. Чухам яагаад Бэйдахо гэж. Энэ газар бол үнэнхүү газрын диваж юм. Та аялаад амраад 100% стрессээ тайлж амар тайван аз жаргалыг мэдрэхийг хүсэж байгаа бол Бэйдаход л ирээрэй. Бэйдахо нь таны харж байгаачлан юр бусын тансаг, үзэмжит байгальтай, өөр амьсгалын хувьд ч аялаж амрахад хамгийн нийцтэй газар юм. Бэйдахогийн гайхамшигыг хамтдаа толдъё. Нэг үгээр хэлбэл Бэйдахи нь байгалийн гоо үзэмж болоод хүмүүнд ээлтэй эмчилгээ сувилгааны цөм бүрдсэн газар гэсэн үг юм. Энэхүү сайхан газраар аялж амрахыг хүсэж байгаа бол Монгол улсын аялал жуулчлалын салбарт тэргүүлэгч Монгол аялал компанид хандхад хангалттай. Бэйдахигийн онцлог зүйлс. Одоогоор Бэйдахид амрахаар очиж байгаа жуулчдыг тоолж баршгүй олон. Ганцхан жилтэл гэхэд 2 сая гаруй жуулчин зочилдог. Аялагчдыг татах олон увдас энд бий. Хятад орны уламжлалт эмчилгээ сувилгаа байдаг ба Бэйдахид жуулчдын альжаалыг тайлж эмчилж сувилдаг байна. Мөн одоогийн байдлаар далайн эргээд дагсан 3 наран шарлагын газрыг цогцлоожээ. Урд нь бидний харж байгаагүй өхөөрдөм далайн гахайн үзүүлбэрч энд өдөр бүр тоглолтоо толилуулж байна. Энэ бүхнийг өөрийн биеэр харж бие сэтгэл оюунаа баясгах гайхамшигт аялал таныг хүлээж байна. Нандайхуу олон улсын 6 цэнгэлийн төв усан паркийг хараад таны сэтгэл туйлаас тогтлох нь дамжиггүй. Эхлээд аялагчид маань Элсэн баримлын паркаар зугаацсан усан паркт очино. 30 гаруй ширхэг 30-аас 50 м урт төрөл бүрийн усан гулгуур, элсэн болон өвсөн гулгуурууд байх нь үнэхээр хамтлаа зугаацмаар сэтэл төрүүлнэ. Мөн наран шарлагын 5.5 км квадрат талбайтай бас хүү олон төрлийн тоглоом уралдааны машин, мини галт тэрэг зэргээр бүтэн өдрийн турш хөгжилтэй зугаацах болно. Ийхүү далай дээгүүр дүүжин шатаар нисэх мэт зугааж дэлхийн 7 гайхамшигын нэг алдарт цагаан хэрмийн төгсгөл хэсгийг үзэж уулсын ороогоос хормой хүртэл бүтээсэн усан болон зүлгэн гуусуур нь хэн бүхний хүүхэд насны мөрөөдлийг биелүүлдэг. Газрын диважин гайхамшигт ертөнцөөр цэнхэр дэлгэцээр хамтдаа аялсан үзэгч танд баярлалаа. Харин та Монгол аялал компанийн Бэйдахо аяллаа хөтөлбөрт хамрагдаж энэхүү үлгэрийн орноор аялахаар төлөвлөсөн бол яг одоо Монгол аялал компанид хандаарай. Таны зогсож буй газраас нар хүртэл аялуулна. Хөт чинь Монгол аялал. Эрхэм аялагч та чухам яагаад Монгол улсын аялал жуулчлалын салбарт тэргүүлэгч Монгол аялал компанид хандан үйлчлүүлэх ёстойг одоо би хэлж өгье. Ая тухтай, тогттой үйлчлэгээр танд үйлчлэнэ. Ижил төрлийн үйл ажиллагаа явуулдаг компанитай харьцуулахад хариуцлага өндөртэй аялагч бүрт тусгайлан санаа тавьж ажилладаг. Хамгийн боломжит хямд үнийг үйлчлүүлэгч танд олгох болно. Монгол аяллаар аялснаар олон гинтийн бэлэг, хямдрал, хөнгөлөлтийг эдлэх боломжтой. Олон жилийн туршлагатай Монгол аялал компани хамт олон үйлчлэгээний чанараар байлдан дагуулах болно. Хүндэт аялагч та халуун ам бүлээрээ хайртай хүмүүстэйгээ байгууллага хамт олноороо Монгол аялал компаниар үйлчлүүлэн тав тухтай аялаарай. Та найз нөхөд хамт олноороо хаа нэгтэй аялмаар байна. Тэгвэл Монгол аялал компани хүссэн газарт тань хүргээд өгнө. Олуул аяр группийн хямдралтай эзэний танил дотн хүмүүстэйгэн хорвоо ертөнцийн түмэн гайхамшиг мянган сонинг харж хөвжилтэй зугаатай аялах нь ажил дээрээч анги хамт олноороо уулзсан ч дурсан ч стрессэн мартагдшгүй сайхан аялал байх болно. Аялал адал явдалтай байх тусмаа амттай. Монгол аялал, монголчуудын аялал.
Амьд оршин байх гайхамшигт тогтоц, дэлхийд гайхагдах үзүүрүүд, чихний сонрыг мэлаасан, шин соргог мэдээлэл шингээсэн, аяллаа хөтөч бүрэн хөтөлбөртэй хамт байсан танд баярлалаа. Аяллаа хөтөч бүрэн хөтөлбөрийг Монгол Улсын аялал жуулчлалын салбарт тэргүүлэгч Монгол Аялал компани танд төлөвлөлөө. Та Монгол Аялал компаниар үйлчлүүлснээр аяллаа үнийн дүнгийн урамшуулал, гэнтийн ацтан зэрэг олон хөнгөлөлт урамшуулал, басгүй бэлэг хүрдэх боломжтой. Та яг одоо аялалд гарахаар зэгсэн бол Монгол Улсын аялал жуулчлалын салбарт тэргүүлэгч Монгол Аялал компанид хандаарай. Энэ дашрамд Монгол Аялал компанийн хаяг байршлыг танд хүргэе. Монгол Улсын аялал жуулчлалын салбарт тэргүүлэгч Монгол Аялал компани Дөлгөө нуур зочид буудлын зүүн талд Хөдөрмөнх офис 4 давхар 402 тоотод байрлаж байна. Таны зогсож буй газраас нар хүртэл аялуулна. Хөтчин Монгол Аялал. Түмэн үеэс улбаатай Остин урмц онцлог соёл төгшин Европ, хөгжингүү Америк, Азийн бар, аборигенчүүдийн нутаг Австрали, Африкийн ширинг, дэлхийн 5 өрөнгө ертөнцийн түмэн гайхамшигыг Монгол хүмүүдээрээ харж сэтгэлээрээ мэдэрч чихээрээ сонсох боломж гагцхүү Монгол Аялалд бий. Эзэн Чингис хаан эрэлхэг зэрэг үдийн хамт дэлхийг байлдан дагуулсан шиг бид аялал жуулчлалаар дэлхийг байлдан дагуулах Монгол Аялал, монголчуудын аялал.